Тэгээд Монголын Улсын сагсан мөнгийн холбооны удирдлагуудын нэрийн өмнөөс та бүхэндээ чин сэтгэлийн халуун баяр хүргье. Ганцаарчсан төрлүүд бол нэлээд төлхөө хөгжсөн. За багийн спорт бол тэр болгон одоос амжилт үзүүлж байсан түүх ховор. Тэгээд тэр одоо сагсан мөнгийн спорт бол дэлхийн нийтийн спорт. Тэр дотроо маш олон өрсөлдөгчтэй ийм одоо спорт байдаг. Тэгээд ийм төрлөөр одоо манай залуучууд маань дэлхийн дагцсан дээр тийм анх удаа одоо шагнал байранд орж бас Монголын нэрийг дуурсан гэдэг бол та нарын хувьд маш том одоо энэ бол амжилттай, энэ бас хорныхон бий болгосон маш том одоо яцтай гэж би үзэж байгаа. Тэгээд одоо хүн амын хөгжлийн хамгааллын яамны хувьд бол хүн амын хөгжлийн бодлого бидний стратегийн гол бодлого. Монгол хүний хөгжүүлэх, Монгол хүний үнэлэмжийг дэлхийн хэмжээнд хүргэх энэ одоо зорилго бол манай яамны үндсэн зорилго. Тэр утгаараа өнөөдөр энэ одоо Монгол хүний одоо тэр бие барилгын болоод спортын ур чадвар ямар өндөр түвшинд хүрч байгааг харуулж чадсан та бүхэндээ маш их баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд улам их амжилт гаргаарай. Улам ирээдүй байгаа шүү. Энэ бол та бүхний амжилтын зөвхөн зах зах тийм ээ. Амжилтынхаа оргилыг биелдэл ирчээд байна шүү дээ. Илүү их хичээл зүтгэл гаргаж, илүү их ажиллаарай гэж та бүхэндээ хүсье. За тэгээд бас яам холбооны зүгээс зарим шагналыг багтахаар хэлсэн. За эрхэм мөндөд ойрмыг танаа сагсан мөнгийн сурагчдын дэлхийн аварга хэмжээний амжилттай болсон ярилцсан. За улам их амжилт гаргаарай. Монгол улсын хамаарыг тусгаарай. За төлөвөнд амжилт хүсье. Тэр дэлхийд Монгол улсын хамаарыг улам олон удаа хамгаалаарай. За баярлалаа. За эрхэм мөнд Мишель тань. За баярлалаа. Улам их амжилт гаргаарай. Тэр дэлхийд улсын хамаарыг улам хамгаалаарай. Тэр улсын нийтийн өндөр үнэлж Тухайн хөгжлийн хамгааллын сайдын тушаалаар Тухайн хөгжлийн нийгмийн хамгааллын салбарын одоо өндж өгч шагнасан байна. Үндэсний сагсан мөнгийн холбооны одоо хөргөмжлөл мөнгө шагналаа давхар шагнасан байна. Өргөмжлөл мөнгөний шагнал. За энэ салбарын за амжилт хүсье. Олон удаа хэмжигдсэн нэр хүн тэр гэрээ олон таван бол шүү. За арай шарж байгаа. За мөн одоо үндэсний сагсан мөнгийн холбооны шагнасан. Одоо улс орон дотроо Монгол дээрээс манай улсууд тэр за мөн үндэсний сагсан мөнгийн холбооны маш том амжилт гаргаж ирсэн. За энэ жил ингээд сурагчдын дэлхийн аваргаас шагнал 5 дугаар байранд орно гэдэг нь маш том амжилт шүү. Тэгээд ирээдүй байгаа нь харагдаж байна. Тэгээд удахгүй үндэсний сагсан мөнгийн холбооны